Энэ би нэг тайлбар хийх ёстой болов уу гэж бодож байна л да. Би нэмсэн үеийн тэр 62 гишүүний бичигт гаруй сурсан үнэ. Тэр үед бол энэ санаачилж байгаа, голлож ажиллаж байгаа хүмүүсний нэг аваад гарах юм байлгүй дээ гэж бодоод би нэг идэвхтэй оролцоогүй нь бас үнэ. Тэгээд зөвшөлтсөлийн хаалга хаагдсан. Ардчилсан намын их хурл суудалтай оролцоогүйгээр, ерөнхийлөгчийн оролцоогүйгээр шийдвэр гаргах гэж яваад төгжээнд орсон учраас би зөвшөлтлийн замаар явуулах ёстойг анхны байр суурь хатуу баримталж ажилласан. Би өөрөө хүсээгүй байхад намайг тэр зөвшөлтлийн ажлын хэсэгт оруулсан. Одоо ч гэсэн эсэргүүцээр байхад хоёр дахь ажлын хэсэгт намайг оруулж хаад байж байгаа. Тэгээд тэр зөвшөлтлийн явц чинь болвол инх төвшин дарга байсан, бямц цогт байсан, Эрдэнэ дарга, Эрдэнэ Батцандан гишүүд байсан. 2-3 асуудлаар их хурлын олонхын бүлэгдээр оруулаад хэлэлцүүлээд үзье гэж тохирсон юм аа. Одоо өдөөс хараа сууж 108 байсан, 5 жил байсан, ашигт малтмлын асуудал байсан. Тэн дээр 108-аар батлуулна гэж тохиролцоогүй, унгана гэж тохиролцоогүй. Бүлэгдээр оруулаад хэлэлцүүлээд үзье гэж тохирсон юм аа. Тэгээ бүлэгдээр ирсэн чинь тэр 108 5 жил чинь унсаан, холимог тогтолцоо унсаан. За тэр ашигт малтмлын холбоотой асуудал дээр нэг юм болсон. Ингэж л явсан шүү дээ. Тэр 108 5 жил хоёрын чинь ард түмэн эсэргүүцээд байсан учраас өөрснөө тэр дэмжижсэн гишүүд нь ер нь болохгүй байна гэж үзээд бүлгийн хурал дээр яриад байхгүй болгосон шүү дээ. Одоо энийг надтай холбоотой шаардлагагүй л дээ. Зөвшөлтлийн ажил одоо хүртэл үргэлжилж байна. Үргэлжилж байгаа учраас ерөнхийлөгч хориг тавьчихад хоригийг хүлээж аваад энэ их хурлаар 2 дугаар хэлэлцүүлгээр дэмжигсэн асуудал их хурлынхаа журмаар хэлэлцээд явах юм бол цаашаа хориг элдв эсэргүүцэл байхгүй гэдгээ хэлсэн. Тэрийг байнгын орондоор инх хурл дарга өчгдөр 2-3 удаа илэрхийлж хэлсэн шүү дээ. Ардчилсан нам бас болсон болоогүй энэ зөвшөлтсөйгээд бичиг ирүүлчих гэсэн байгаа шүү дээ. Энэ буруу юу? Ийм хэрэг явдал болсон. Энийг зөв ойлгох талаас нь би тайлбар хэлж байгаа. Нэг юмдаар би хатуу зогсож байгаа. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг ерөнхийлөгч ардчилсан их хурл суудалтай ардчилсан намын оролцоогүй шийдвэрлэж огт болохгүй. Улс төрийн тогтворгүй байдал үүснэ, тэр тогтворгүй байдлын төр даахгүй. Энэ намуудын чинь цаана сонгосон хүмүүс нь байдаг. Энэ ерөнхийлөгчийн цаана сонгосон дэмжигчт нь байдаг. Ийм оролцоогүй үндсэн хуулийн өөрчлөлт цаашдаа ямар ч засгийн үе, ямар ч намын эрх мэдлийн үед шийдвэрлэх бололцоо байхгүй. Энийг л би харсан юм байна. Бас хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд надад хүлээсэн үүрэг байна. Энэ 3 сая ард түмний гудамжинд гаргачихгүй амгалан байдлын сахих үүргийг цагдаа хариуцд юм аа. Би энийг бас давхар бодож байгаа. Зөвхөн би биш энэ сууж байгаа бүх гишүүд миний чиний энэ тэр нам гэж хэллгүй энэ амгалан байдлын баталгааг хангаж өгөх ёстой маа. Энийг бодороо. Тэрнээс би хүчлээд алтан загасны эмгэн шиг За одоо Батнасан гişүү асуулт асууна.